Бидний хамгийн томхон тооцогдох сүмэн ахлах пастор минь хэрхэн ариун сүнсээр дүүрэн амьдрах вэ сэдвээр сураал номлыг сонсоод надтай уулзж би өнөөдөр сэгэлэн амьдралын өөрчлөлт болно. 20 гаруй жил пастор хийх хугацаанд би ойлгохгүй юусэн зүйлээр сая л ухаарлаа. Тaa ариун сүнсээр дүүрэн амьдрах тухай үнэхээр үнэн хиллээ. Би энэ үнийг сүмэхийн гишүүдэд заавал дамжуулна гэж хэлж үүлэ. Бас тэтгэвэрийн суусан нэгэн бизнесмен Ихнээрийн дагуулан Америк телевизний зүүн хөргөөс баруун хурдтал хол зам туулан надтай сэтгэлийн үг яваалсаар нэг өдөр ирсэн. Тэгэд бид таны заасан ариун сүнсэр дүүрэн амьдрах сэдвтэй сургал намлыг сонсоод бүрэн өөрчлөгдсөн. Одоо бид явсан газар бүрт хүмүүстэ хрисийн тухай ярьж өгдөг болсон гэж хэлж үйлээ. Тэгэд надад right? нэгэн жиг гардуул. Бид таны ариун сүнсэр дүүрэн амьдрах сэдвтэй энэ сургал намлоо телевизийн дэлгэцээр сая сая хүн төрөхөйг хүсч байна. Бид хүмүүсийг бидний адил болоосой гэж хүсж байна гэсэн хүсэл тавьсан юм. Нэг удаа намайг сургал номлон дуусгаад энд дэрэс боох гэж үед л нэг хүн хамгийн эхнийгээр үеэр амбуужирээд өнөөдөр би чөлөөлөгдөл энэ бол миний амьдралд сонссон хамгийн агуу зүйл байна гэж дүү болдлаа. Энэ хүн Христэд итгэгчийн 12 байгуулгын удирдлах зөвлөлийн гишүүн байлаа. Тэр би ертөнцийн эзэн дүйцлэлхийгч өөрийн ажил төрлө гэр бүлээч үл өшөөжүүл. Би зөвхөн өөрийн хүчээр ертөнцийн эзэн дүйцлэх оролдлого хийгээд байсан байна. Тэгээтл би ийм бүтлгүй үр өдөлгөв явж ийжэ гэж хэлжвилээ. Өнөөгийн Христийн бие болох сүмийн дотор байгаа зовлон шаналалс эдгээр хүмүүс чөлөөлөгдсөн гэж би боддог. Дэлхийд даяар Христийн Бивлгийн сумыг сэлдүүлж бүх асуудлыг их үндэс болдог нэг өвчтөн бий. Энэ өвчтөн бол дэлхийн техник хамрасан мөөхөслийн дагах тахал, өөрийн дур хүслээн дагад Кристид итгэгч нь хууль ёсыг дагахыг хичээх боловч ертөнцийн эсэний төлөө бие юм хойдхон иршвчээр бүхнийг шийдэх гэж оролддог. Ихэзэн Иесус Христос Тэнгэрт өргөдөхийг хэн өмнө Алимоттауулын дагалдч нартаа захиж хэлсэн сүүлчийн үг нь Та саэтр ангарч үзээрээ. Та нар даяан дэлхийгээр явж бүх улс үндэстнийг нодод итгүүлж миний хойнос дагуул. Хүн төрлөختнөд ертөнцний гайхамшигт үнийг тун хуулан зарл гэж Иесус хэлээ. Тэднийг ариун сүнсний хүчийг олж автлаа. Ирүсэлийн хот ирхэж явахгүй байхыг анхаар болж байлаа. Ариун сүнс танарт нэгдэн асар их хүч олгож, Ирүсэлийн хот Иудэ, Шамроон байтуга Энэ дэлхийн өнцөг болон бүрт дийгэн миний тухай яриулах болно гэж Иесус химдэ эдгэрүгээр дамжуулан Иесус хэдийгээр таанар надтай хамт 3 жил гаруйвэж сургал заахад минь сонсож өвчтдэй хүний эдгээхэд минь төрчих бүхэл үгсник амлиулах юм харсанч энийн хангалтгүй дэлхийн даяар намаа гэрчлэгсдин хүвд үр нөлөөтэй үр дүндэ байхын тулд таанар Ариун сүнсний <съя> хүч чадлыг авах хэрэгтэй гэж зөвлөж байжээ. Христийн дитгчдийн амьдрал агүй хөүлэг амьдралын зорилгоо ирч хүч дүүрэн байдаг. Сонсогтон надад итгэсэн хүмүүс мини хийсэн бүхний хийж чадна. Эртнөдсөн эзэн эцэгтэн очис нэмэн дара тэр хүмүүс түүнес шиг илүү гайхамшигт үтэн гэсэн баг төсөөлгийн аргагүй амлалтыг Есүс бидэнд өгчээ. Тааурийн хүчдлэр энэ агуу ажилыг хийж чадахгүй тодорхой. Гэвч амилсан хүчдлараа таны дотор амьдэрч, таны бие дотор алхаж, таны оюун ухаанаар бодож, сэтгэж, таны зүрх сэтгэлэр хайрлаж, таны амар яр жуга Христ өөрөө энэ агуу ажилуудыг хийх хэн тулд таныг ариун сүнсний хүчдлэр дүүргэв. Хүмүүсийг хязэн аврагч руу авчирч байгаа тэр зүйль бол таны оюун ухаан, уран үг логик, сайн замч нар идэлтэй байдал бишээ. Энэ бол төрсэн улдыг ярьж хань аврахар ирсэн танд хүч ходлыг өгч таны сэтгэл хандлал байлахаар өөрийнх нь арим сүнс гэлгээсэн хүн төрлөختний хүү юм. Харин хамгийн харамсалтай нь олон этгээч арим сүнс хинбэ гэдгийг мэдэхгүй юм. Мэддэг байлаач түүний хүч ходлыг яаж яхаа мэддэггүй. Тийди тийгсэн бүгд амалсан христийн сэтгэл хангалуун өрөөтэй тайвндрыг огт мэдрэхгүй амьдарч байна. Надад ахин дахин бодгодог болсон нэг зүйл бол өнөөгийн итгэгчд болон 1дүгээр зууны итгэчдийн хооронд байгаа Асар том ялгаа юм. Филипз залуу сүмөд үтсэн зэгтлүүддийг бүтэлийнхээ өдөртгөлд өнөөгийн Христд итгэж буй нэгдүгээр зооны итгэгчдийн хооронд асар том ялгаа байв. Бид энэгөө зэгтлээс унших болно. Шинэ гэрээний үеийн итгэгчид үнэхэр амьдралын үнцэнийг мэдэрч байсан байна. Гэтэл өнөөдөр итгэгчид ёс төрийн үйлжилж яваа. Бид Христд итгэхийн шашинлэг байдлыг багсгах хэрэгтэй. Үүний орн Сэтгэл зүрхийн хамгийн сайн үдирдэх амьдралын дүрмтэй байх ёстой. Иймд хүмүүс Христ дотор амьдралын шин нолхом эхлэхэд хизүү гэж бодож байна гээд төгсгөлд нь. Гэрвээ бидэндээ адил итгэлтэй байсан бол тэдний нэгэн адлаар ололдамжлалтанд хүрч чадна гэж бичжээ. Дахин амьдсан, амид, хайрлагч, итгэвч, тодорхойшгч Христийн хүч чадал Харин сүнсэр дамжин мэдгдсэн бүгд нэгдүгээр зүйн энэ хүү их хүч чадлыг та өнөөдөрч авах боломжтой. Та амьдралдаа энэ хүч чадлыг мэдэрч байна уу? Та үрдүнтэй ялталт бай болоч чадах гэрчлэгч мөн үү? Хэрвээ биш бол та тийм бол чадна. Сүнсэр дүүрэн амьдар тухай медиа бол дэлхийн техникийн крестэд идэгчдэд түрэх. Миний хамгийн чухал мэдээ гэж Эний нуунигвэр дайны дэлхийн хөвшин залуу олон сая итгэлцэттэй хуваалцаж явна. Олон зүүн хүний амьдралыг өөрчлөхийн тулд эртэнцэн эзэн хүнээс олон удаа ажиглаж ирсэн өөр ямар нэгэн зүйлийг би хизээж хуваалцаж байсангүй. Хэрвээ та Иесусын амьдсан тэр сэтгэл хангалуун амьдралыг мэдэрч Христик дагаар шийдсэн бол хэрвээ та Христийн тухай ярихоо Чи хүсэлтэй байгаа бол уч түүнийг хэрэгжүүлж чадахгүй яваа бол танд дуулах саймдэ надад байна. Дараах асуулт хариултууд таны амьдралыг өөрчилж их эзэн Иесусийн үртэнд итгэж дагсан хөмбүр дамлсан сэтгэл хангалуун өрөвдөлтөй таминдрыг мэдэрэх боломж танд олгоно. Эхлээд ариун сүнс гэж хэмбэ. Хоёр Ариун сүнс яах гэж ирсэн бэ? 3-р дугаарт Ариун сүнсэр дүүрэн байна гэдэг нь ямар утгатай вэ? 4-р дугаарт Яага ихэнх хүмүүс Ариун сүнсэр дүүрэн байдгүй вэ? 5-р дугаарт Та яаж Ариун сүнсэр дүүрэн амьдрах вэ? Тэгэхээр Ариун сүнс гэж хэн бэ? Энд тухайг бодъё. Ариун сүнс бол ертөнцийн эзэн. Тэр бол ямар нэгэн тэнгэрлэг нүлөө Эсвэл уу боон цаган үүл биш. Ариун сүнсий хий үзэгдэл. Аль эсвэл ямар нэгэн төсөөлөл гэж үзэж болохгүй. Тэр бол сүнслэг бүх шинч чанаруудыг агуулсан ертөнцийн эзэмнэн. Тэр бол ертөнцийн эзний гуравлын гуравдагч нь бөгөөд ертөнцийн эзний эцэг. ертөнцийн эзэн хүүтэй яг эдл. Тэххлийн ертөнцийн эзний гуравлыг хэн ч тодорхойлж чадахгүй. Бич чадахгүй. Намайг Библийн сургаал сурж байхад Доктор Фебер и Смит видео бахшман нэг удаа хичээл дээр ертөнцийн эзний гурвлыг үгүйс гэсэн хүн сүнсэн алдна. Ойлгох гэсэн хүн оюун ухаанаа алдна гэж хэлж байна. Хүн төрлөختөн хэзээ зааралт гэдмэл бүгөөд хизээч хизааргүй ертөнцийн эзнийг бүрэн дүүрэн ойлгохгүй бид ертөнцийн эзний гурвлын тухай ойлголтыг тайлбарлах гэж оролдохч бүгд хангалтгүй юм. Жишээ нөхөнд би оюун ухаан сүнс байдаг гэж хэлж болно. Гэвч идгэрийн яг аль нь хүн өөрөөвэ? Эсвэл усыг байгаад төлөвлөсөн шилтгаалж шингийн мэс үүрэг гэж нэрлэж буулна. Гэвч идгэрийн яг аль нь усыг тодорхойлох вэ? Мөн эргэтэй хүн жишээ нь нөхөр аав хүү гээдэх боловч нэг л хүн. Тимээс ямар жишээ хангалдаг вэр. Би ертөнцийн эзэн иймэрхүү болов уу гэсэн таамаглалыг л дэвшүүлж чадна. Хоёрдугаарт ертөнцийн эзэн ягаад ариун сүнсийг хүн төрөлхтөн л үйлгэсэн юм бэ? Кристиг алдаршуулж итгэжчдийн бүх үнэн лөө дагуулхаар ариун сүнс ирж цогдлохын өмнөх эхизэн Иесус дагалдагчдад таанарын төлөө би тусламж гуйхад эцэг минь ертөнцийн туслагчийг таанад илгэн тэр туслагч таанарын хамт үрд байх болно тэр бол ертөнцийн гизний тухай үннийг ойлгуулгич ариун сүнс намаг байхгүйд ертөнцийн гизн Ицгийг минь явуулсан ариун сүнс миний өмнөөс явж хэрэгтэй бүхний чинь зааж өгнө миний хэлсэн бүхэн үнэн болохыг та нарт сануулна гэж зэхижээ